газрын дэрэмжид дүрстгүүлгийн музей нь 1966 оны 7 сараас хойш үйл ажиллагаа явуулж ирсэн. Нийт 10 үзэсгэлэнгийн танхимтай эртний урлал, ардын урлал, майдар үзэсгэлэн, баярлах урлаг, цан озэр, танка 1-2 дугаар, зээхт наамал, цам, монгол зураг гэсэн танхимуудтай. Тус музей 20-р зууны 20,000 гаруй үзэмэр байдаг түүний 10 орчим хувийг үзүүлэн дэлгэн харуулжээ. Өндөргийн зан озэр. Өндөргийн зан озэр нь 17-оос 18-р зууны Монголын урлаг соёл эрдэм ном Сэргэн мандахад үнэж оршуу хой нэмрээ оруулсан байна. Түүний Авиас бэлэг хүүхэд ахуйгаас тодорч гүн ухаан, яруу найраг, урлаг эрдэм ухааны олон төрөлд мэргэсэн дотроос дөрслөх урлагт илүү гарамгай байсан тухай тэмдэглэсэн байна. 20-р зууны Монголын нэр тэргэмтэн эрдэмчин зан озрыг Монголын Микеланджело гэж нэрлсэн ба Францын нэр төрлөг судлаач Жил Биген Парис нэгдсэн Монголын эрдэс үзэсгэлэнгийн үеэр зан озр бол дорн дахны сонгодог урлагийн агуу их мастер гэж үнэлсэн байдаг. Зан озрын төрөсөн бүтээлүүд өдгөө дэлхийн хэд хэдэн орон зохиогдсон үзэсгэлэнд тавигдаж олон үзэгчдийн сонирхол таашаалыг хүртээд байна. Дүрс урлагийн музей нь энэ сууд хүний хосгүй бүтээлүүдийг хадгалан хамгаалж ард олноо түгээн хүрээж байдлын хувьд хамгаалж 1980-аад агуу их соёлын гэгээр өгч өндөргийн зан озрын 350 жилийн ойгоор түүний нэрэмжит болж байна. Одоо музей тавигдаад байгаа эдгээр бүтээлүүд нь хосгүй үнэд үнж оршгүй зэрэглэлд ороод байна. Өндөргийн зан озр нь 17-18-р зууны Монголын соёл урлаг Сэргэн мандахад үнэлж оршгүй хувь нэмэр оруулсан байдаг. За өндөргийн 17-р зуунд бүтээсэн цагаан дарих бүтээл бол 16 настай цэвэр арим охиныг бэлэгдэж бүтээсэн гэж үздэг. Энэ нь бүрэн дээр нь байгаа бодвол цэцгэн дэлбэлж гүцэгөө байгаар нь ерөнхийдөө илтгэдэг. За тэгээд цагаан дэрэх бол одоо 7 мм буюу нүдтэй. За энэ нь бол одоо нүүрэн хэсэг, 2 гарын алга. За тэгээд хөлийн уланд бол байрлаж байдаг. За энэ нь бол одоо ирээдүй одоо өнгөрсөн 3 цагт монголчууд мөх оршиг гэсэн утга санааг агуулж байдаг. За мөн одоо гарын баруун гарын байрлал буюу чагжаа гэж нэрлэдэг. Энэ нь л одоо монголчуудад хайр инрэл түгэх гэсэн утга санааг агуулж байдаг бол зүүн гарын байрлал буюу чагжаа нь монголчуудыг аливаа муу мухай зүйлсээс хамгаалах гэсэн утга санааг агуулж байдаг. За тэгээ өндөргийн бүтээлүүд юугаар онцлогтой юм бэ гэхээр төвдийн бурхтууд бол бүгд одоо хөл гар эдгээр нь тусдаа гагнаж буюу залгаж нийлүүлсэн байдаг. Харин өндөргийн бүтээлүүд бол суурнаас орой хүртэл цул цотгуурын аргаар одоо бүтсэн ийм онцлогтой. За тэгээд бурхтыг бол хүрлээр цутгаад гадуур нь бол одоо алтыг алтаар одоо шарсан байдаг. За мөн одоо бурхны одоо тэг тогтсон хэмжээсүүд байдаг. Тэр одоо тогтсон хэмжээсүүдийг энхүү одоо баримлуудтай нь бүтээсэн одоо бурхтуудтай нь харьцуулаад үзэхэд ямар нэгэн одоо зөрүү гарахгүйгээр таардаг аран өндөргийн бүтээлүүдийг бол одоо төгс бүтээлээ гэж үздэг. За өндөргийн бүтээсэн язгуурын том бурхтын дөрвөн манай музейд бол байрлаж байдаг. За тэгээ язгуурын том бурхтууд нь ямар утга учиртай юм бэ гэхээр хүний сэтгэлийн таван хорийг арилгах ийм үйлдэл бурхтууд байдаг. За уур хилэн, мухаг харанхуй, шунал тачаал, тэгээд бардам сэтгэл, омог бардам гэсэн ийм зүйлсүүдийг ерөнхийдөө дарах үйлдэл бурхтууд. За тэгээ язгуурын том бурхтуудыг харахад бүгд ижил төстэй боловч гарын байрлал буюу чагжаагаараа бүгд өөр байдаг. За тэгээд энд бол одоо үл хөдлөгч буюу 5-9-аас за одоо уур хилэнг дарагч ийм одоо язгуурын том бурхны нэг нь харагдчих. За тэгээд язгуурын том бурхтууд бол мөн адил бурхны одоо яг тгийн тав бүтээсэн. За тэгээд бадам суурин дээр очир завлгаагаар суусан байдалтайгаар байдаг. Зэгт намлын урлаг. Монголын ур ухааны гайхуусан зэгт намлын урлагийн төрөл нь нэг эртний уламжлалтай. Манай ярины 3, манай ярины 1-р зууны үед оршин тогтнож байсан хүннү гүрний үеэс эсхий ширмэл урлал хөгжин өнөө төр чадгалагдж ирсэн бөгөөд өнөөгийн зэгт намлын бүтээлтэй адил төстэй зүйл олон бий. 20-р зууны ихэр их өрөөний одоо Тойслон аймгийн нэртэй урлаач Лусанд орж Зоого аймгийн Хас гомб нарын хар зургаар Сангаа аймгийн үйлчэд одоо нээлж оруулсан Дүншгийн 35 бурхан гэдэг нэртэй бүтээл байгаа. За энэ хүү бүтээл мань болохоор уртаараа 12 м 50 см урттай, өргөн нь 2 м өргөнтэй ийм том хэмжээний бүтээл. Тэгэхээр Дүншгийн 35 бурхан гэдэг мань болохоор
дөрвөн ийм хэсгээс бүрдэл болдог. А хоёр нь болохоор гандан тгшлийн хийдэд одоо хадгалагдаж байгаа. А нэг нь Пүмбүр ногоон гэж нэрлэгдэж байсан хуучин циркэд байхдаа одоо гал төмөрт өртөж одоо устж өгөө болсон байна. Бүтээл дээр одоо төршлөгдсөн үйл явдал утга учирна гэвэл а бурхан багшийн шав болсон 35 ийм одоо ламнар төвчнөр нээлж одоо бие хэл сэтгэл гурваар хийсэн нүгэл хэлнцээ дурдан түүнээсээ салах юм бясалгал хийжэж одоо төгс гэрсэн бурхад болсон байдаг. Тэдгэрийн бүгдийг нь бол багтаан харуулсан байдаг. А манай тадалдагч байгаа энэ ганц бүтээл дээр а бүтээлийн гол төвд а богд цонхо болон түүний хоёр шав хайдвж чалчвж хоёрыг дүрслээд а хоёр талаар нь одоо тэдгэр эс одоо 35 бурхтаас 8-ыг нь 4 4-өөр нь хоёр талд нэгнүүлэн төрсөн байдаг. Тэгэхээр энэ хүү бүтээл нэг гол онцлог болохоор торгон зураг буюу зэгт намлын аргаар бүтээсэн. Хоньны носыг эсхийрүүлж дээр нь зураг дүрслэлээ өнгө зохицуулан ирчилсэн утсаараа даруулан ойж эхэлсэн нүүдэлчдийн урлаг түүхэн өвжлийнхэн явцад торг, хоргой, магнаг, эрдэнэ чулуу зэргийг ашиглан урлагийн оргилд хүртэл хөгжүүлж ирсэн бөгөөд уран бүтээлчдээс нь нөр их хөдлөмөр төсвөл төвчээр нэгтгэн бай ажиллагаа цаг хугацааг шаарддаг онцлогтой. Олон мянган жилийн явцад төгөлдөрчөн хөгжиж ирсэн энэ урлаг Монгол төвдөөс өөр улсын үндэстэнд бараг үгүйдээр өвжлийн оргил үеийг судлаачид 19-р зууны дунд сүүл үед хамруулан авч үзтгийл. Дараагийн онцлог үзмөр нь болохоор Дүнхрийн хот мандал нэртэй зэгт намлын бүтээл байгаа. Манай музейн одоо хосгүй үнд зэрэглэл багтах юм үзмөр. Гол утга агуулга нь болохоор Дүнхрийн хот мандал дээр гадаад болон дотоод бусад гэсэн 3 агуулгад хуваагдаад тайлбарлагддаг. Гадаад хэмнэл агуулгад сансар бахтургын одоо бүтэц хэмнэлийг багтаасан байдаг. Дотоод хэмнэх агуулгад хүний биеийн бүтэц бүтцийг бол тайлбарласан байдаг. За бусад хэмнэх агуулгад нь хүн одоо гадаад ертөнцийн мөн чанар танин мэдээд бясалгал хийгээд түүнийхээ хүчээр одоо гэгэрэх буюу түүнд хүрэхийн тулд суралцаад суралцахын тулд ван авшиг авах тэргүүтнийг бол бүгдийг нь багтаан тайлбарласан байдаг байх нэ. За ингээд дүрслэлийн хувьд ярил одоо харахад энэ дүрслэл мань болохоор ийм дугуй татсан гортог дотор ингэж дүрслэгдсэн байгаа. Энэ болохоор хүрээний мандал гэж нэрлэгддэг. Түүний дотор 3 давхар орд харж бүхий ийм дөрвөлжин ийм дүрсүүдээ бүтээсэн байдаг. За тэр 3 давхар орд маань би лагшин зарлаг лагшин таалал гэсэн ийм 3 одоо хэсгээс бүрддэг. За түүний голд одоо цэцэг байгаа. Тэр нь болохоор амгалангийн хот мандал гэдэг нэртэй ийм бүрдэл хэсгүүдээс бол бүрддэг. Тэгээд голын дөрвөлжинг бол 4 хуван 4 өрөнгөөр бол бутарч төрсөлсөн байдаг. За бүтээлийн одоо гол төршлөгцөн одоо дөрвөлжин дотор юм дигналддаг чинь 4 хэсэгт хуваан 4 өрөнгөөр бутарч төрсөлсөн байдаг. Тэр нь болохоор 4 үлэр буюу өвөл зүүн хавар намар гэсэн 4 үлэрлийн өнгөй бэлэгдсэн байдаг учраас Дуйхар гэдэг бурхан маань өөрөө цагийн үрдний бурхан байдаг учраас үүнтэй холбоотойгоор ингэж бодсон байх нэ. Цамын бүжгийн тэнхэн. Цам нь эртний энэтхэгт дүүсч төвдөр дамжин Монгол дэлгэрч. Монгол анхны цам зүүн гарын улсад 1723 онд, дараа нь 1786 онд Эрдэнэ зүүдгарч их хүрээд Жахар цамыг 1811 онд анх дэлгэн гаргаж. Жахар цам үүнээс хойш 1937 он хүртэл 127 удаа тасралтгүй гарсан бөгөөд 1937 оноос хойш цам гархаа болж 1999 он хүртэл хүрээ цам хуучин дэг жайгаараа дахин сэргээгдэн Улаанбаатар хотын гандан тгшний хийдэд гарч. За цамын хувц хэрэглэл нь ерөнхийд нь бол англин авч үзвэл одоо цамын масаг байна. А цамын дээл байна. Хормогч, ясан хормогч болон одоо сэжигч хормогч гэсэн үндсэн бүрэлдэхүүнээс одоо бүрддэг байгаа. Үүнээс гадна бол цам тухайн одоо бурхтуудынхаа дүр зүсээс хамаарат цамын одоо барьц зэв зэсг нь бол өөр байдаг. Жишээтэй. За цамын масаг бол хүний толгоноос ялгүй том цаасан шумлын аргаар бол бүтээдэг байгаа. Үндсэн цаасан шумлын бол хоёр төрлийн арга байна. Нэг кивний арга уу баримлын арга гэсэн хоёр арга байдаг. А нэг хэвний арга гэдэг нь бол хэвээ хийгээд түүн дээрээ цаасан давхарлан нааж одоо олон масаг хийхийг бол нэг хэвний арга гэж байгаа. Харин баримлын арга гэдэг нь бол одоо зөвхөн одоо баримлаар буюу цаасан шуумлаар хийгээд цорын ганц бүтээл хийхэд бол одоо баримлын аргыг бол ашиглаж хийсэн байдаг. Дүрсүрлийн мөгзөд хадгалагдаж байгаа эдгээр цамын маскууд бол ерөнхийдөө бол нэг хэвних гэхээсээ илүүтэйгээр бол баримлын аргаар бол хийсэн
буюу дахин давтацгүй байдгаараа бол өвнөцөдөг. Тухайлбал одоо музейд бол үзүүлгийн танхимд бол улаан замсрангийн шүрэн хоёр масаг байгаа. А энэ хоёр масаг 1995 он Монгол улсын засгийн газрын 241-р тогтоолоор хосгүй үнэ зэрэглэлт бол багтсан байдаг. А энийг бол зөвхөн одоо цаасан шумлын аргаар хийгээхээс гадна одоо том жижиг шүр шигтгэж хийснээрээ бол маш онцлогоо чамин хийцтэй юм байна. А тэгээд Монголд бол ерөнхийдөө шүрэн багийн одоо 5-4 масаг байна. Яг Монгол улсад манай музейд бол 2, Чожин ламын музей, 1 Завхан аймгийн музей бол 1 байдаг. Эдгээр маскуудыг ерөнхийд нь хооронд нь харьцуулаад үзэхэд бол бүгд бол хэмжээ болон хийсэн арга ажиллагаанууд нь бас харьцангуй өөр өөр байдгаараа онцлогтой байгаа. Одоо дэшчээний хийд жил бүр 100 цам гарч байна. Цам бүжиг нь номын уншлагаараа их бөгөөд хурал хурах, дэн хөвдөх, сор гаргах зэрэг муу ирэг дарах нууц тарины ёсны үйлийг сүсгтэн олны өмнө үйлдэг нь энгийн сүсгтэн олон хүмүүний ертөнцид залрах шашин хамгаалагч чойжид ямар төртэй харах болмой. Монгол зургийн танхим. Монгол хүний уран сэтгэмж ертөнцийг үзэх үзлийг өөрөө заргаараа дүрсэн илэрхийлэх нь Монгол зургийн ерөнхий хэв шинж өнгө зохион сэт байгуулгын хувьд өргөн цар хүрээтэй ба Европ дахны уран зургаас ялгарх хэддэн онцлог шинжтэй. Тэр дундаа дорн дахны ард түмнүүдийн зург урлал дундаас өөрийн өнгө зохислороо ялгарч Монгол орны нийгмийн байдал, байгаль, ан амьтан, газар зүй, зан заншил, соёлын онцлог талыг хүүрнэл өгүүллийн дүрслэлийн хилээр өгүүлдэгээрээ тань мэдлэхүйн аж холбогдолтой юм. За энэ хүү зург нь 19-р зууны ихэнх төрөний нэр нь үл мэддэх орлооч юм бүтээсэн 12 цахангуй өнөртэй нэртэй зураг байгаа. Энэхүү бүтээлийг Бурхан Багш Шагжаамынд зориулсан зориулан бүтээсэн байдаг. Тэр Бурхан Багш буюу Шагжаамынний маань манай эртний өмнөх 6-р зуунд тэнцэгт нэгэн хааны гэр бүлд мэндлээд тэгээ тухайн үеийн ясанчлах одоо 16 насндаа гэрлэн одоо рахуула хэмэх нэгэн хүүтэй болсон байдаг. Гэвч бол хааны одоо гэр бүлийн одоо амьдралдаа төдийлөн удаан амьдралгүйгээр 29 нас хүрмэгцээ одоо амьдралын үнэн утга учирыг таньж мэдэх нүдээр үзэн тэгээд амьдралын энэ хүний амьдралын зовлон зүдгүүр яагаад тохиолддог? Тэдгээр зовлон зүдгүүрээс хэрхэн яаж гарах арга замыг одоо олохоор одоо сэтгэл шулуудан хааны ордон баян тасаг амьдралаар одоо ордноосоо явж одоо даянч болсон байдаг. Бүтэн 6 жилийн турш одоо ган мөрний хөндөгөр одоо даяа хийж явахдаа тухайн үеийн одоо нэртэй одоо шашны зүтгэлтэн болон лам нартай уулзаж тэдгэрийн сургаал номыг номнос сонсор суралцсан даянч амьдралын хэцүү хүнд бэрхийг одоо Жэмсийн даван туулсаар одоо 35 наснда одоо өмөр дэнэтхийн амар пади боё одоо түүний ойролцоо байдаг бод модны дор очиж суун бясалгал хийгээд тэгээд тэр бясалгалынхаа үрээр одоо гэгээрч одоо бурхны утгыг олсон гэсэн юм түүхтэй юм бодит хүн. Тэгэхээр энэ хүү зурагт одоо дээр ярьсан юм амьдралтанд тохиолдсон гол 12 үйл явдлаас сэтгүүлээд одоо юм 12 цохонгоо тэнгэртэй зургийг бүтээсэн байдаг юм аа. Зургийн төвд бурхан багшийг одоо гэгээрээд одоо бурхан болсон дүрээр нь одоо томор дүрслээд тойруулан нар зөө 12 үйл явдлыг тооч дүрссэн байдаг. Тэгэхээр тэдгээр 12 үйл явдал маань тустай бүгдээрээ одоо нэртэй одоо бурхан багшийн ээж одоо Майя хатан их нэгэн шөн цагаан цааныг үйл хүлгэсэн цагаан цааны хитэн бодсод баанаар өөрийнх нь хөвлий зарж байна гэж зүудэлдэг. Тэгэхээр энэ зүуд бол одоо энэ замбуулын төвд одоо бурхан мэдлж ирэх юм одоо тохио болсон гэж үздэг. Дараа нь Майя их маань одоо лүмний цэцэрлэгт одоо зугаалж аваад одоо нэгэн модны мөчнөөс барьсанд түүний баруун сугнаас нь хүүн мэдлсэн гэдэг домогтой. За мэдлсэн хүүн одоо гიშгсэн мөр болгонд нь бадамлын хуцацэг дэлгэрсэн юм европын хөөхт байжээ гэдгийг бол дараагийн одоо бүлэгт харуулсан байдаг бол түүний дараах одоо ясадара хатантай хаа хүмүүс маань гэрлээд рахуула хүүгээ одоо хүлээж аваад авсан юм хааны амьдралын одоо үеүүдийг нь харуулсан. Хамгийн доод хэсгээр нь бол амьдралыг тань мэдсэн хүм яагаад өхтийн өвтлөлтийн өвчин зовлон нэрвдэг гэдэг эдгээр зовлон зүтгүүрийг өөрөө явж тань мэдсэний үндсэн дээр бясалгал хийж гэгэрсэн гэсэн. Одоо тэгээд энэ шулмын орноос шулмын орны мангасууд болоо түүний хүрээлэн
боловч үннийг сэтгэлийн хүчээр дарж одоо гэгээр л болж одоо бурхны утгыг олсон гэсэн юм үйл явдлыг дэстрал харуулсан юм зураг юм аа. Монголын нэг өдөр 19 сурдор зууны ихээр Балдуугийн шар буюу Марзан шарвын зурсан Монголын нэг өдөр бүтээлийг даун дээр шороон будгаар зуржээ. Монголын нэг өдөр бүтээл 19 сурдор зууны зааг үе малчин монголчуудын өдөр тутмын амьдрал үндэсний ёсын шил аж байдал ахуй орчныг харуулж Угсаатны зан үйл ертөнцийн өөр юм ба ерийн бус илдалд үйл тухайн үеийн нүүдэлчдийн амьдралыг харуулжээ. Төсөөлөлгийн музейд хадгалагдаж байгаа Балдуугийн шарв энхүү хоёр бүтээлээг 1995 онд Монгол Улсын Засгийн газар 241-р тогтоолоор хосгүй үнэт зэрэглээд бол баталсан. За тухайтбал бүтээлийн доод хэсгээр бол одоо говь нутгийг бол төлөөлөж дээд хэсгээрээ ханга нутгийг бол төслөн үзүүлснээр бол онцлог юм. Бүтээлийн энэ доод одоо бууланд одоо хүн одоо ихэс төрж байгаа үйл явдлыг харуулсан бол тухайн одоо дунд хэсэгт бол одоо хүнийг одоо нас орсны дараа оршуулж байгаа оршуулгын зан үйл зэргийг бол харуулснараа онцлогтой. Түүнээс гадна бол Монголын уламжлалт соёл ёс заншил болох одоо хурим хийж байгаа бир гуйг гуйж байгаа зэрэг үйл явдлыг харуулсан. За энэ хэсгээрээ говийн бүсэд амьдардаг зэр тэмээ зэргийг ихэвчлэн дүрсэлсэн байдаг бол дээд хэсгээр бол газар тариалан адуу өхөр мал зэргийг бол дүрсэлтнээр бол онцлогтой юм аа. Түүнээс гадна бол энэхүү бүтээл дээр зөвхөн одоо буддын шашны зан үйлийг харуулахаас гадна дээр оваа дагч байгаа бөө мөргөл хийж байгаа зэрэг олон үйл явдлуудыг харуулсан байдаг. Энд байгаль хүм мал амьтны дүрийг утга агуулгын гүн үйлдэл холбоонд нэгтгэн зохиомжлож ёхт өгөөдөл хошин наригантай айст нам хев шинж дүрээрээ хүүрнэг харуулж хүмүүний нэг өдрийн явдлыг төдийгүй нэг жил нэг насны амьдрал байгаль хүн нийгмийн далд нарийн холбоо мөн чанарыг уран сайхны өрмөд содон төвсөлдөөр дамжуулан илэрхийлсэн гайхалтай хурц ухааны уур юм. Энэхүү бүтээлд хүн амьтан идиомсыг хавтахын бүх талбайд цацсан шагаа мэт таран байрлуулсан ба зургийн төв хэсэгт харуулсан үйл явдал бусдаас хэмжээгээрээ жижиг цөөхөн дүрстэй зуржээ. 8 дугаар богод Жавзан там хотод Балдуугийн шарв дуг хоёр бүтээлийг бүтээснээр нь түүнд бол одоо Марзан химээх одоо нэр хоч алдрыг бол хүртээсэн байдаг. Дараагийн үзмэр маань бол эмэгтэй хүний толгон гоёлоод байгаа. Ер нь эмэгтэй хүн гэдэг талаасаа биш, ер нь бол эхнэр хүний толгон гоёл гэж хэлж байна. Тэгэхээр эмэгтэй хүн нөхөрт гарсан болвол нөхөрт гарсан цагаасаа эхэлж үсээ хоёр хуваад толгон болтуудыг хэргэлдэг ба. Тэгэхээр нөхөрт гараагүй эмэгтэй хүн бол үсээ хоёр шүлжих юм уу, нэг шүлжиж явдаг гэсэн үг. Эмэгтэй хүний толгон болтуудын ялгаа нь бол хэрвээ тэр одоо эмэгтэй ноёд хаадын хатан байх юм бол толгон оройвч хэсэг нь битүү байдаг. Харин энгийн хүний эхнэр хүний толгон оройн хэсэг нь онгорхой байдаг гэдгээр онцлогтой байдаг. Тэгэхээр эмэгтэй хүний толгон гоёл бол маш олон эрдний чулуу, алт, мөнгө зэрэг ашиглаж хийсэн байдаг. Энэ нь бол тухайн үеийн одоо ноёд хаадын бэл бинчин бас нэг талаараа илэрхийлж байгаа гэсэн үг. Хатгийн гоёл чимэглэл хичнээн сайхан байна. А түүний чинээгээр бол тухайн айл хичнээн баян бэ гэдг нь харагддаг гэж хэлж байна. Тэгэхээр халах эмэгтэй толгон гоёл бол 5-6 кг байдаг гэж үздэг. А эрт цагт бол тухайн нэвэрших хэлбэртэй чимэглэлийг өөрөө үсийг цавуутай хайлаад хийдэг байсан бол энэ эмэгтэй хүний толгой маш их өвтөгдөг байсан учраас дараа нь торог болон даавуу ашигладаг болсон байгаа. За тэгээд энд бол туйв гэдэг зүйл нь байна. А энэ хоёр талаар нь бол эмэгтэй хүний 5 айлгуу, 5 шалг гизүүлдэг одоо ариун цэврийн хэрэгслүүд мэдэх гэсэн үг. Тэр нь юу вэ гэхээр одоо хүмсэг зулгаагч, чих ухагч, хумс цэвэрлэгч, а тэгээд хямсаа зөөвч зэрэг байдаг ахнаа. Тэгээд мөн бүсийг харуулж өгсөн байна. А энд болохоор бурад болон бараг эмэгтэй толгон гоёлуудыг харуулж өгсөн байна. Бурад эмэгтэй онцлог нь бол бурад эмэгтэй хит болон хутгыг авч явдаг гэдгээрээ бусад эмэгтэйчүүдээс илүү онцлогтой байдаг гэж хэлж байна. А харин энд болохоор дарган эмэгтэй толгон гоёл харагч байна. Халах эмэгтэй толгон гоёл бол толгооныхоо оройн хэсгээс дугуурлуулдаг бол дарган эмэгтэй өснийхөө одоо доод дунд хэсгээс нь толгооныхоо доод хэсгээс нь үсээ доошлуулдаг гэдгээр онцлогтой байдаг. Тэгээ мөн дарган эмэгтэй толгон гоёл бол маш их улаан шүрийг шигтгэж хийж өгсөн гэдгээр онцлогтой байдаг. Дарган эмэгтэй бол одоо нас бинт гүйтсэн аваа хүний гоёл, охин одоо залуу хүний гоёл гэж хоёр хуваагддаг. Тэр нь бол тухайн одоо энэ шүрнийхээ хийцээсээ хамаардаг гэж хэлж байна.